За сайн байцгаана уу? Та бүхнийхээ энэ өдрийн амраа малан айлтгая. За өнөөдөр бол хаврын дунд сарын шинэ 15-ны өдөр байгаа. Дүүцэн өдөр. Тэгээд номынхаа тайлбарыг хамтдаа явъя. Та бүгд сайхан амар уу? Ажил үйлсэн сайн байна уу? За тэгээд номын тайлбар эхлэх юм уу? Итгэлийнхаа хураангу уншина. Итгэлийн хураангу уншдаг маань болохоор ер нь бид нэр энэ итгэлийг ингээ үзэж байгаа юм чинь аврал одуулаа. Гурван эрдэндээ аврал одуулаад тэгээд унших ёстой байгаа. Тэгэхээр бүгдөө хамтдаа итгэлийнхаа хурангуг уншия. 63 дугаар хуудас. Номны 63 дугаар хуудасанд байна. Итгэлийн хурангу. За тэгээд хамтдаа унши. Бурхан ном хуврын чуулганд бадийг үртэл би бээр итгэм миний өглөв тэргүтэн үлсэн буйнаар магад амтны дуса. Гэгэрэг болтугай бурхан ном хуврын чуулганд бадийг үртэл би бээр итгэм миний өглөв тэргүтэн үлсэн буйнаар магад амтны дусад. Гэгэрэг болтугай бурхан ном хуврын чуулганд бадийг үртэл би бээр итгэм миний өглөв тэргүтэн үлсэн буйнаар магад амтны дусад. Гэгэрэг болтугай хамаг гамтан амглан хийгээд амглангийн шалтан луга төгөлдөрө болтугай хамаг гамтан зовлон хийгээд зовлонгийн шалтанаас агзага болтугай хамаг гамтан зовлон үгэ амглан луга үл хагзага болдуга хамаг амтан халлар урлаг дажага зангэн. Дэгэ жаржага болдуга хамаг амтан амглан хигэд амглан гэн шалдган луга төгөлдөрө болдуга хамаг амтан зовлон хигэд зовлон гэн шалдганаас хагцага болтуга хамаг амтан зовлон үгэ амглан луга үл хагцага болтуга хамаг амтан халлар урлаг дачага зангэдэг жаршага болтуга хамаг амтан амглан хигэд амгланген шалтган луга төгөлдөрө болтуга хамаг амтан зовлон хийгэ зовлонгийн шалдганаас агзага болтуга хамаг амтан зовлон үгэ амглан луга үл хагзага болтуга хамаг амтан халлар урлуга дажага зангэ. Дэгэ жаршага болтуга газар дэлхий хүзэр зэрзэн зэдэг зэр жагдан самбуру ол дүрвэн тэвэ нар зарар жэмэ зуэ бэлэг дамархны аран зарын өргс нор асара арун орны гама гэмтэ. Эдлэг болдуга гома сарванда тагада ядам гуру арна мандала хамнар ядаями. За. За энэ итгэл уншдгийн одоо тайлбарыг бол хойно тодорхой гарах учраас ингээд бүгдөө өглөөд нэг уншаад бай. Тэгээд хойно тайлбар гарах учраас тэндээс дэлгэрэнгүй утахыг мэдэх боломжтой байна. За номноос тайлбарыг өргөлжлүүлээ. За бид нар бол итгэлийн бясалгалын хөтөлбөрийн одоо удирдахл хэсгийг явж байгаа. 12 дугаар хуудас. За. За түүнийгч богд зонхово. Хамаг төрөлхтний хүссэн хэргийг гоцроологүй хангах тул энхүү өвдсөн чандамн эрдний хаан хэмэ номлжээ. За богд зонхово гэдэг бол одоо гэлүгийн шашны үндэслэгч
ийм гэг юм байгаа. Тэгээд энэ хүний айлдврыг нь ингэж иш татж байна. За үүнийг энэ доош нь тайлбарлана. Гурван орны харьяад хамаг амтны туйлын хүсэл зориг нь ханс шигүй дээд амглан нэгийг олох явдал мөн билээ. Гэтэл түүнийг бүтээг ёсыг буруу ойлгосны уршигаар амглан хүсээд хичнээн шамдан шамдаж үлдсэн бөгөөд зөвхөн шалт зовлонгийн шалтгаан болоод хизээч гэгэрэг чөлөөгүй мэт болжээ гэж. За энэ дээр юу гаргаж ийнө гэхээр хүмүүсийн нийтлэг хүм бүгдийн одоо хүсэл зориг юу байдгийг гэдгийг энэ дээр гаргаж өгч байгаа. Хамаг төрлөктөн гэхээр за номон дээр бол заримдаа 9 төрлөктөн гэд хэлдэг. Энэ орчлон хорвоог л одоо 3 орчлон байна гэж үзнэ. Хүсэлт орчлон буюу амаргийн орчлон, орон, за дүрст орч орон, дүрстийн орон, дүрсүгийн орон. Заримдаа бол ганжуур дээр тэр дүрст, дүрсүгэй гэдгийг бол өнгөтийн орон, өнгөтүгийн орон гэдээ ингээд орчуулсан байдаг. За энд энэ гурван оронд амьдарч байгаа бүх амтэн гэсэн. Одоо хорхоо шавжнаас ахуулаад хүн хүртэл бүх тэр амтны хүсэж байгаа тэр хэрэг зорж байгаа зүйлийг нь хоцрол үгэ гэдэг маань нёгийг ч үлдээлгүйгээр биелүүлж өгдөг учраас энэ хүү өвцө гэдэг маань энэ номоо хэлээд байгаа. Энэ одоо итгэл ийм одоо энэ дээдийн номыг хэлж байна. Энэ дээдийн ном бол энэ итгэл гэдэг нь энэ ном бол чандман нэрдний юм бол хаана юм аа. Чандман нэрдэн гэхээр одоо хүсэл бүгдийг биелүүлж өгдөг. Хүссэн хэрэг бүгдийг хангаж өгдөг ийм эрдэн баг. Тэгэхээр энэ ном бол тэр эрдэнсий чинь хаана юм шүү гэд богд зонхуу хайлтж. За энэнийг доор нь тайлбарлаж. За гурван орны гэд бүр тодорхой гаргаж байна да. Одоо зүйл тайлбар дээрээс нь та бүхэн бас дэлгэрүүлж хараарай. Гурван орн гэхээр төрөвний миний дээр дүрддэг амармагийн орон, дүрстийн орон, дүрсүгийн орон. Амармагийн орон гэдэг маань бол одоо бидний энэ амьдарч байгаа энэ дэлхийн ертөнцийг бол амармагийн орон гэж хэлдэг. Тэгээд дүрстийн орчлон гэдээ бас орон гэдээ бас байна. За дүрсүгийн орон гэж одоо бас байна. Тэгэхээр энд байгаа бүх амтан энд харьяалагдаж байгаа. Энэ бүх амтны туйлын одоо хүсэл зориг нь бүр эцсийн хүсэл зоригын эцсийн тэр хүрх гээд байгаа зам нь юу юм бэ? Хамгийн туйл нь юу юм гэхээр бүр ханц шигүй тэр дээд амглан амар амглан гэл мэтрэх явдал гэж. Ханц шигүй дээр үгүй. Бүр хувирш үгүй одоо тийм амар амглан мэтрэхийг хүсэж байгаа. Тэр явдал юм шүү гэж хэлж. А гэтэл хүсээд байгаа зүйл нь бол амар амглан хүсэж байгаа. А гэтэл амглан тэр амар амгланга бүтээх гэж байгаа нэгэд тэр амгланга хэрхэн яаж бүтээх арга замыг мэдэхгүй учраас бүтээх ёсой гэдэг маань амар амглан бүтээх гэдэг нь шүү дээ. Тэр ёсыг мэдэхгүй буруу ойлгочихсны улмаас бол бидний хийгээд байгаа зүйлүүд маань шал эсэргээр болоод байгаа гэж байгаа. Амглан хүсэл хийгээд байдаг тэгтэл тэр нь зовлон болоо байдаг. А энэ цаана юу гэж хэлж яах вэ гэхээр үүлийн үрийн хуулийг мэдэхгүй учраас би жарах гэж байгаа нь би жарахын тулд хийж яах гэдгийг хийгээд байдаг. Тэгтэл тэр нь зовлон авцраад байдаг. Зовлонгийн шалтгааны үүдтэй даанаал гэж хэлдэг. Тийм учраас тэр чинь зөвхөн зовлонгийн шалтгаан болоод. Тэгээ зовлонгийн шалтгаан болсоор байгаад бүр нэр хизээч одоо гэгэрэх тэр амар амгалан нөхөрх бурхны утгыг олох ийм цаг чөлөөгүй юм шиг болчихсон байна. А гэхдээ мэд гэдэг үгээр үл юу гэж хэлж байгаа юм гэхээр бүр юучгүй одоо тийм ямар боломжгүй болсон зүйл бол биш гэж. Яг чөлөөгүй юм шиг л болчихож. Тэгтээ надад бидэнд боломж байна шүү гэдгийг энэ дээр хэлж гээ. За тэгэхээр энэ одоо хэсэгт бол юу гарч яана вэ гэхээр хүмүүсийн зорилго юу юм бэ л гэдгийг гаргах. Хүмүүсийн бүх амтны зорилгоуд нь ерөөсөн хорхоо шавьчих бай, хүнч бай, бүгд бол зорилго нь юу вэ гэхээр амар амгалан аз жаргалтай байх хэвэл тэр л туйлын зорилго. За тэгвэл Бурхтын зорилго юу юм гэдгийг дараагийн хэсэгт гаргаж өгч. За харин Бурхтын туйлын таалал зорилго нь шамнырын хэргийг бүтээх явдал мөн бөгөөд хин эс боловсрсны боловсруулах боловсрсан нэгнийг гэгэрүүлэхин арга ямагт. Аргыг ямагт чухалчлан зордог ажээ гэж.
За бурхтын туйлын одоо таалал зорил. Таалал гэдэг маань бол бурхны одоо тэр таалал, бодол, сэтгэл тэрнийг нь хүндэтгэж таалал гэж хэлдэг. Тэгэхээр тэр тааллынх нь хамгийн одоо бурхтын тааллын хамгийн эцсийн зорилго нь юу байна вэ гэвэл ерөөсөөл энэ хамаг амьтны туслахл тэр амьтны тусыг үлтгэл хамгийн одоо туйлын зорилго гэж хэлдэг. Тийм болохоор хин эс боловсрсныг боловсруулах гэж хэлж байгаа. Энэ дээр хоёр утга гарч байгаа. Эс боловсрсныг боловсруулах, боловсрсны гитлэгэх гэдэг. Эс боловсрсан гэдэг маань бол энэ дээдийн номыг үзэл судлаад бид нэр сэтгэлээ боловсруулж болохгүй бол тэр нь эс боловсрсан буюу түүхий байх. Тэгэхээр бидний сэтгэл бол одоо зарим номонд бол бүр ном үзээгүй энгийн хүмүүсийг бол нялхас гэж хэлдэг. Нялхас гэдэг маань юу гэсэн үг вэ? Би энэ өсө том болсон ч гэсэн сэтгэл нь нялхгүй хөтэс ялгаа байхгүй. Амархан уурлаад, уцаарлаад, гомддог. Ерөөсөө шал түүхийгээр байх. Сэтгэл оюун нь. Тэгэхээр энэ бурхтын таалал зорилго бол юу гэхээр боловсраагүй хүмүүсийг боловсруулах, сэтгэлийг нь боловсруулах. За сэтгэл нь боловсроод юмны наадах цаадахыг мэдээд жоохон хат суугаад ингээд мэдлэгтэй болоод овоо боловсраад ирэх юм бол тэрнийг нь гэгэрүүлэх. Энэ аргыг л чухалчилж одоо дээдс энэ бурхтууд бол бурхтын таалал зорилго бол энэ аргыг л чухалчилж яадаг гэж хэлж. За тэгэхээр энэ дээр бол юу гаргаж яана вэ гэхээр бурхтын таалал зорилго нь юу гэдэг юм бэ гэвэл бидний хүсэж байгаа зүйл бол амар амгалан байна. Бурхтыг болохоор шав олон буюу одоо бидэнд туслах туйлын зорилго. Тэгээд туслахын тулд яг юу гэхээр боловсраагүйг нь боловсруулах, боловсроод ирэхээр нь гэгэрүүлэх, төс гэгэрлийн утгыг, бурхны утгыг олох. Энэ аргыг л чухалчилж үздэгэ гэж хэлж. За энэ бол үнэн шүү гэж. Тэр ч үнэ. Энэ дээрх зүйлээ баттгаж. За сударт жохом үнэн номын ёсыг үзүүлснээр гэгэрэл төгтлөн хэмээсэн байна. За тэгвэл бурхтууд одоо таал зориг амтны тусын тулд юм байна. Тэгвэл яаж хүмүүсийг гэгэрүүлэх, яаж хамнараа гэгэрүүлэх юм гэхээр өөрийнхөө эрдмийг ингээд нэг савнаас нөгөө савнд юулж байгаа юм шиг юулэхгүй. Хэрийг нь гаргараа угаагаад арилгахгүй. Зөвхөн яг үнэн номын ёсыг л зааж өгнө. ертөнцийн зам гэж юу юм? Гэгэрэл гэж юу юм? Яг хэрхэн яаж гэгэрэх юм? Тэр үнэн зөв зам мөрийг л үзүүлж зааж өгнө гэж хэлж. За энэ л гэгэрэлд хүргэх одоо бурхтын сургаал номлол юм шүү. За тэр мэд. За дараагийнх нь тийм ээ. Тэр мэд бурхны айлдсан бүх ном сургаалын шав нарыг гурван төрлөختний мөрийн зэрэгээр хөтөлж гэгэрэлд хүргэх арга ёсыг л үзүүлж аа гэж хэлж. За дээр одоо энэ судар тайлцсан иш аваад ишлэл авла. Энэ ишлэлээ тайлбарлах гэж. Доош нь одоо ингэ тайлбарлах. Дээр чухам үннийг л одоо үзүүлж гэгэрэлд хөтлөнө гэж. Тэгвэл бурхтуудын одоо бурхан багшаас хахуулаад энэ бурхан бодсод баанарын айлдсан ном сургаал бүх ном сургаал бурхан багшийн бурханы шашны одоо энэ сургаал ном бол 8 том 4000 сургаал ном байдаг гэж. За түүнийх нь одоо бурхан гээгээ яг өөрөө айлдсныг нь бол эмхтгэхэд ганжуур гэж хэлж байгаа. Ганжуур дотор одоо бурхан багшийн айлдсан бүх сургаалыг бол эмхтгэсэн. За тэр сургаал номын одоо хожмын одоо мэрэгдүүд үзээ судлаа тайлбарлаад олон бодис их ол тойрвсн нь бол данжуур баг. Товчхон дан бол ганжуур нь бол бурхан багшийн айлдвар, данжуур бол түүний тайлбар. Тэгэхээр энэ ганжуур данжуур дотор бол одоо бурхан багшийн айлдсан тэр 8 том 4000 номын бүх сургаал бол энэ дотор багтсан байдаг. За бус одоо өчнөө энэ засал даваан хүртэл уншаад байгаа номнууд бол бурхан багшийн айлдсан сургаал, хожмын одоо эрдэмтэн мэрэгдийн айлдсан сургаал нь болоод. Тэгэхээр энэ бүх айлдсан сургаал номын чинь цаад яг утга нь юу юм бэ гэхээр л энэ бүгдийг чинь ингээ хорангуулад үзэх юм бол гурван төрлөختний мөрийн зэрэгт бол эднэр бүгдөө багтдаг гэж байгаа. Тэр гурван төрлөختний мөрийн зэрэг гээр л тэр хамаг амтны гэгэрэлт хүрэх юм шатламжуудлууд л байд юм аа л гэдэг санаа. За энэ дөр гурван төрлөختн гэдэг нэг юм утга гарч. Гурван төрлөختн гэдэг маань
шав нараан оюуных нь чадамжаар 3 хуваат. Баг төрлөختөн, дун төрлөختөн, их төрлөختөн гэ 3 хувааж. Баг төрлөختөн гэдэг бол энэ насандаа нэг сайхан амьдрах юмсан гэсэн хүсэл зоригтой тэр хүмүүсийг бол баг төрлөختөн гэж ангилна. За дун төрлөختөн нь болохоор энэ насны одоо энэ ахуй амьдрал бол чухал биш ээ. Гэгэрэл. Тэг яам бяцлал их чухал юм а. Гэгэрэл их чухал юм а. Гэж зорж байгаа тэр хүмүүсийг бол одоо дун төрлөختөн гэж байна. За дээд төрлөختөн гэхээр их төрлөختөн ч гэдэлт. Энэ нь бол өөрийнхөө зовж үдэрж байгаагаар жишээд хүмүүсийг ойлгох. Хүмүүсийн одоо нийт хүн төрлөختний ингээд зоо шаналж байгаа энийг ойлгоод тэгээд энэ байдалд туслахын тулд би өөрөө гэгэрийа. Тэр хамаг амт нь туслахын тулд би өөрөө гэгэрийм. Тэгэхээр бурхан багшийн айлдсан одоо энэ бурхан бод содоо нарын айлдсан сургаал бол энэ гурван төрлөختн шав нарыг гэгэрэлд хөрөх одоо зам мөртлөл бүгдөө хургадаг байх нь л хураагддаг байх. Сайхан амьдрья гэж байгаа ийм зоригтой хүсэл зоригтой хүмүүс юу юу байх вэ гэхээр чи ийм ийм номыг үзэж судлаараа ийм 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 юм ойлгосон байх хэрэгтэй гэдэг нэг хэсэг нь байна. За тэгвэл энэ баг төрлөختн маань одоо энэнийг үзэж судлаад ирэхээр гэхдээ энэ орчлон чухал биш юм байна. Гэгэрэл чухал юм байна гэдэг ийм санаа төрж байгаа. Тэгэхээр энэ дунд төрлөختний санаа төрж байна гэсэн. За гэгэрэх гэж байгаа хүнд бол энэ орчлонгийн тухайд сайхан юм гэж хэлдэг. Энэ орчлон бол хамгийн хэцүү одоо энэ орчлонгийн гэм, мэрэгөө, сул тал бүх зүйлүүдийг хэлчихэж байгаа. Тэгээд гэгэрэх хэрхэн яаж гэгэрэх вэ? Сахил сангаар сахинаа. Энэ бүгдийг нь бол хэлчихэж. Ингээд гэгэрэл рүү цогт. За дараагийнх нь болохоор за гэгэрэл рүү ингээд. Гэхдээ энэ дунд төрлөختөн, их төрлөختөн хоёрын ялгаа юу байна вэ гэхээр дунд төрлөختөн нь бол өөрийнхөө тусын тулд гэгэрэе гэж зорж байгаа. Их төрлөختөн бол бусдын төлөө. За ингээд гэгэрэлд тодорхой төвшөнд хүрээд иртэл би ер нь хиний төлөө гэгэрж байгаа гэхээр хүмүүстэл туслах гэж байгаа байхгүй. Тэгэхээр өө би чинь хамаг амтнд туслах ёстой юм байна шүү. Энэ зов зүдэрч байгаа амтнд туслах ёстой юм гэдэг ийм санаа төрж байгаа нь бол их төрлөختний одоо мөрэн зэрэг их төрөлхтний хэмжээнд очиж байгаа. Тэгэхээр их төрөлхтөн ийм хамаг амтнд туслая гэж байгаа хүсэл зоригтой хүмүүс юу үзүү судлах хэвээр юм гэхээр ийм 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 бодийн сэтгэлийг төрүүлэх хэвээр 6 бар мэдээ суралцах хэвээр тэгээд цаашлах юм бол дээр хоосон чанарын тухай сургаал амьрлын орчгоо эднэрийг үзүү судлах хэвээр байд. Ингээд бүр зааглаад ангилаад өгчихсөн. Ийм зүйлүүд байгаа. Тэгэхээр энэ бурхан багшийн одоо ер нь сургаал ном гэдэг бол өөрө төр чигтэй боловсруулалтын тогтолцоо. Бөөр гүн гүнзгий. Тэгтээ боловсруулал гэхдээ зөвхөн энэ урчлангийн ахуй амьдралыг авах явах тухай гэхээсээ илүүтэй гэгэрэх төс одоо гэгэрлийн утгад хөрөх тухай ийм дистрата номлсон системтэйгээр маш их тийм эмхцэгцтэй номлсон ийм сургаал. За энэнийг л одоо энэ дотор үзүүлсэн байна гэж хэлж. За учир нь гэхээр одоо дийх зүйлээ бас тайлбарлаад учир нь гэдэг маань бол хойш нь учир шалтгааны аргаа дэлгэрэнгүй тайлбарлах гэж байгаа. Шавнарын дусад зорж энэ насны элт өндөр болон эцс хойтын магад сайны хоёр мөрсөлд гурван зүйл үзүүлж яа гэж. За энэ бол энэ итгэлийн бяцлагын хөтөлбөрийн төвд ихэн. Энэ дээр бас одоо энэ төвдхээс үл энэ номыг ингэж болгосон баг. Тэгээ энэ дээр нэг хоёр зүйл гарч байна. Энэ насны элт өндөр гэдэг нэг. За эц хойдын магад сайн гэдэг. Ийм хоёр зүйл гарч. Тэгэхээр үл энэ хүмүүсийн хүсэл зориг талаас нь хэлж байгаа. За эхлээд энэ насны элт өндөр гэдэг маань юу хэлж байгаа гэхээр тэнгэр хүмүүний төрлийг олохыг хэлж байгаа. За эц хойдын магад сайн гэдэг дотор бол хоёр байна гэж хэлж байгаа. Магад сайн дотор хоёр байна. Тэр нь болохоор нирван гэд нирван гэд. За нирван гэдэг бол гэгэрэл гэсэн. Нөгөөх нь болохоор бурхны хутгыг олох уу төгс гэгэрэл. Ийм гурван одоо зүйлийг үл энэ дотор ингээд үзүүлж байна гэж. Гурван зүйл. Энэ гурван хутгыг хэрхэн яаж бүтээх ийм гурван зүйл байх нь ба шүү дээ. Энэ насны элт өндөр, хойд насны эцс хойдын одоо
магад сайн гэдэг маань бол тэн дээр нирван буюу бүхнийг альдагч одоо төгс гэгээр хэлийн тухай. За үүнээс ахуулаад энэ гурван одоо зүйлээс ахуулаад ил тэндэр тэнгэр хүмүүний хутаг, за хоёр анхных нь ил өндөр тэнгэр хүмүүний хутаг, хоёр дахь нирваны хутаг, гурав дахь нь бурхны хутгыг тус бүр хэрхэн бүтээхээс ахуулаад хэдий номлсон бүгд эренбд дараалан гурван төрлөختний гэгээр их замыг л зааж өгсөн байдаг. Тэгэхээр энэ насны одоо энэ насандаа л нэг сай сайхан амьдрээ, төрлөөн дээшлүүлээ, нэг хүн шиг амьдрээ, тэгээд насан эцэллээ гэхэд нэг дараа төрөлдөө ч гэсэн дөрв хүн шиг одоо баян чинэлэгэр болоод төрч, за бүр дээшлүүл бүр тэр жаргалтай тэнгэрийн орон төрөйч гэдэг юм. Ийм одоо төрлийг хүслийг эхнийх нь бол гаргаж байгаа. За дараагийнх нь болохоор бол гэгэрэл нирван гэдэг байна. Нирван гэдэг маань бол гэгэрэл гэж ойлгож байна. За гурав дахь нь болохоор бүхнийг айлтгч. Бурхны хутаг гэдэг маань бол төгс гэгэрэл. Тэгэхээр энэ гурван зүйлийг хэрхэн яаж бүтээх вэ? Би энэ насны тэр ил тэндрийг хэрхэн яаж олох юм? Нирваныг хэрхэн яаж олох? Бурхны хутгыг хэрхэн яаж олох гэд энэ бүгдийг номлчихсан энэ мөрийн зэрэг дараалалч нь бол яг тэр гурван төрлөختний мөртөө ингээд холбоотой байна гэж хэлж байгаа. Түүнтэй яг барилдлагад. Тэгэхээр энэ насны ил тэндэр гэдэг маань бол баг төрлөختний мөрийн зэрэгтэй барилдж. За нирваны хутаг гэдэг маань болохоор дундр нүхтний мөрийн зэрэгтэй барилдж. За бурхны хутаг гэдэг маань бол их төрлөختний мөрийн зэрэгтэй ингээд барилдж. Тэгэхээр энэ бүгд л одоо ингээд дараалаад тэгээ тэр гурван төрлөختний мөрийн зэрэгээр шав олныгон гэгэрэлд хүрхэх аажм аажмаар ахлахм алхмаар гэсэн шууд л одоо жигэгээр их өстой гэдэг юм байна л. Эхлээд энэ насандаа хэрхэн сайхан амьдрах уу гэдэг энэ ойлгол. Төрнийг ойлгоод ирэхээр оо би гэгэрэлж чухал юм байна гэж гэгэрэл рүү зүгэлдэг юм сэтгэлгээ төр. Тэнгүүтэн дэр гэгэрэл хэрхэн яаж гэгэрэх зам мөрийн заагаад өгд. Тэгээд зам мөрийн заагаад ицсэн дүндээ хүрээд ирэхээр яг гэгэрэлд хүрэхээр би яагаад гэгэрэх гэж байгаа ба гэхээр амтны тусанд болт юм байна. Тэгэхээр би бурхны хутгыг бүгд төгс гэгэрэлт хүрж ижил тэр амтны туслах юм байна гэдэг. Энэ бүгдийг бол одоо хин дотор зааж өгсөн гинэ. За тэрхүү мөрийн эренбд дараалн шав гурван төрөлдөгтний хүсэл горил бүхнийг хангах бөгөөд хүслийг дариуд бүтээж чадах тул чандмын нэрдэн луга адил юм а гэж болт. За энэ дээр дурдсан одоо гурван төрөлдөгтний мөрийн зэргээр шав олны хүслийг бол хангаж өгдөг. Хин юу хүсэж байна вэ? Яг тэр хүслийг хангаж өгдөг. Тэгээ ингэж хангаж өгж байгаа учраас энэ ном бол яг чандмын нэрдэнтэй адилхан юм аа. Чандмын нэрдэн хүссэн хэрэг бүгдийг хангадагтай адил энэ бол одоо бидний тэр гурван төрлөختний санаа бодолтой хүмүүсийн бүгдөөрөнгөөх нь хүсэл зорилгыг бол хангаж өгдөг оо гэж хэлж. За ийм адил юм шүү гэдэг. Дээр нөгөө нэг энэ хүү увдсан чандмын эрдний хаан гэж хэлсэн зүйлээ энд дээр ингэж баттатгаж эхэлж байгаа. За сургаал эрдний чухал утга бүхнийг өөрийн сэтгэл төрүүлэхин тухайд бүтээлийг анхааран авч үлдэх хэрэгтэй. Төвний тулд үрдээр анхааран авлагын мөн чанарыг эндүүрлгүй тоо ёсоор нь зөв эренбд дарааллаар магдалж мэдсэн зөв ойлголтыг олж авахгүй бол болохгүй. Тимээс эхлээ сайтар сонсох хэрэгтэй гэж хэлж. Сургаал эрдэн гэдэг маань энэ одоо итгэлийнхаа номын буюу бурхан багшийн ерөнхий утгаар хэрэглэх юм одоо бурхан багшийн сургаалууд эхэлж байна тийм ээ. За яг энэ номын тухай гэх юм бол энэ итгэлийн хөтөлбөр эхэлж байгаа. Өөрийнхөө сэтгэл төрүүлэхийн тулд яах хэрэгтэй вэ гэхээр бүтээл гэдэг маань энэ номоо эхэлж байгаа. Энийг анхаарч авах хэрэгтэй. За тэгээ анхаарч авахын тулд эхлээд анхааран авлагын мөн чанар нь юу юм гэдэг юм. Хоёрдугаарт нь түүнийг ингээд зөв ирэмб дарааллаар дис дараалал одоо хідэн зүйл ямар зүйл байдгийг юу үзэж судлах ёстой юм гэдэг тэр зүйлийг мэдэх ёстой. Тэгээд зөв ирэмб дараалалаар эндүрлгүйгээр мэдэж авах хэрэгтэй гэж хэлж. За энэнийг ингэж магдал мэдээж авчихсан яг ингээд нөгөө системийн дагуугаар зөв судлаа нэг үнэн зөв ойлгосон тийм ойлголтыг олж авахгүй бол
бид нэр тэр гэгээр нь гэж бол байхгүй. Шууд л одоо сүжиг байгаад бол болчихгүй байх нь л. Агүй л ганцхан ямиг мэдсэн төдийгөр дуусан төдийгөр биш. Хүүхдийг нэгдүгээр ангиас нь авахуулаад бага дунд ахлах сургуульд нь яг таарсан таарсан хичээлүүдийн заад өгдөгтэй адилхан. Нэгдүгээр ангид юу үзэх ёстой юм? Бага ангид юу үзэх ёстой юм? Дунд ангид юу үзэх ёстой юм? Дээд ангид ахлахаа ангид юу үзэх ёстой? Тэгжээ тэр суур боловсралыг эзэмшиж байгаа та адилхан энэ бурхны сургаалыг ойлгоход тэр гурван мөрийн зэрэгмжээр яг түүнд нь тохирсон юм. Сургаал номоо үзэн судлаа тэгээд нэг зөв ойлголтыг авах хэрэгтэй гэжэлж. За тэгээд энэ гэж олж авахгүйгээр цаашаа гэгэрэл гэдгийг бол одоо хөрөх боломжгүй байна. За энэ гхийн тулд яах хэрэгтэй вэ гэхээр эхлээ сонсох хэрэгтэй гэжэлж. Сонс гэдэг маань бол ерөнхи зүгээр нэрийн сонс боловч ерэн суралцаа л гэсэн үг. За энэнийг майдрингийн гэтлэгч майдр гэж. За майдр Майдрингийн юу гэж альцсан гэхээр эхлээ сонсоход тулгуурлаа зөв ойлголттой болно. Зөв ойлголт авснаар туйлын үнэн утгыг онох бэлэг бэлгүн төрнө гэж альцсан. За эхлээ сонсох юм бол нэг ингээ номыг сонсоод ирэхээр багшаас юм уу ингээ сонсоод ирэхээр. За нэг тийм юм байх нь гэдэг нэг ерөнхий багцаа суучих. Нэг зөв эхэлж байна. За энэ зөв эхэлж байгаа энэ ойлголтоор нь тулгуурлаад цааш нь ингээ гүнзгийрүүлээд үзэн судлаад ухаад ойлгоод байхаар яг үнэн зөвийн эцсийн үнэн зөвийг нь олдог тийм бэлэг бэлгүн төрнө гэж хэлж байна. За тиймээ сонсоход учир байна гэж. За сонсоход бол учир байна аа энэ номыг үзэн судлахад бас юу юугөө сонсож байгаа нэ гэж гартаа тааралцсан нэгэл үзээд л судлаад ингээд байна гэхээсээ илүүтэй бас учиртай шүү гэж хэлж. Хэр ихийг сонсоход бас зөв зүйлээ онон сонсохыг л чухалчлах хэрэгтэй. Ном үзэж байгаа нэг ингээл тэмдэг тэмдрээр ингээл үзэл уншаал ингээл тавиад ахтай гол биш гэнэ. Тэр химжээ биш. Хамгийн гол нь яг анистай, чухал, хэрэгтэй зүйлээ онож мэдээ судлах нь чухал юм шиг хэлж. За тийм ээ. Сонсхон цомрлог, тойвийн цом гэд. Одоо ганжир дотор байдаг ном тийм ээ. За энэнээс юу гэж альцсан гэхээр за сонссноор юм юмсыг мэднэ. Сонсноор хэлн цэгний цаана, сонсноор ёс бусыг дэвчин, сонсноор нирваныг олно гэж. За ингэж айлцсан. Тэгэхээр энэ дөрвөн утган дотор за хүн ингээд номыг сонсоод байх юм бол юмсын утга учрыг мэдгэн. Сонсноор бол сонсож одоо суралцсанаар бол юмны хэлнц нүгэл буруу талыг ойлгож мэдээ түүнээс зайлсхийх. Түүнээс гарах. Няцаах ийм арга энэ бол. За сонсоод байх юм бол ёс усыг төвчнэ гэж. За сонсоод байх юм бол одоо нирван буюу тэр гэгээрэлд бол хүрнэ гэж. За энэнийг доор нь тайлбарлах нэ. За дөрвөн үнний авах гэхүүн ухааныг энэ дүрлүүгийн мэтгэн сонсохоос харгалзахыг номлсон байдаг. За дөрвөн үн ингээд хутгтын дөрвөн үн ингээд бурхан багшийн хамгийн анх эхэлж айлдсан одоо дөрвөн үнний сургаал баг. Бурхан багш төгс гэгээрэлийг олцоход хамгийн анх эхлээ шавнартан бол дөрвөн үннээ сургаалыг альцсан. Дөрвөн үн нь болохоор утгатай дөрвөн үн гэж хэлдэг тийм ээ. Зовлон үнэн, зовлонгийн шалтгаан үнэн, хорхон үнэн, мөрийн үнэн гэд. Энэ дөрвөн зүйлийг хэлдэг. Тэгэхээр дээр гарч байгаа сонсхон цамрлаг гэд тэр номноос гарч байгаа энэ дөрвөн ишлэл бол яг энэ дөрвөн үнэнтэй утга санаа барилддаг. Эхнийх нь болохоор тэр эхний хоёр нь бол дөрвөн үнний эхний хоёр зүйлийг нь гаргаад байгаа. Дараагийн хоёр нь болохоор хорхон үнэн болон мөрийн үнэн хоёрыг. Тэгэхээр дөрвөн үнний эхний хоёр бол энэ орчлонгийн мөн чанар байгаа байр байдал түүний учир шалтгааныг нь хэлж өгдөг. За энэ орчлын ертөнцийн зүдгч нь бол зовлон зүдгүүртэй юм байна аа. Ерөнхий одоо мөн чанар нь тэмцлийн мөн чанартай. Хаанаа ч адилхан. За тэгвэл энэ ямар нэгэн шалтгаантай байх. Тэгэхээр энэ юунаас гарч ийнэ вэ гэхээр бидний төрлөөс төрөлд хураасан үүл юрээс нэг бол батай байна. Тэр үүл юр нь нисванасаас бол батай байна. Нисванас гэдэг маань бол бидний муу сэтгэл хэлж. Эннээс бол батай байна. Тэгэхээр зовлонгийн шалтгаан үний юм байна гэдэг. За эннээс гарах арга зам бий юу гэвэл байгаа. Тэр нь бол хорхо үний. Тэрнийг
хааж хорж болох үгүй болно гэж. Хэрхэн яаж хорих вэ гэхээр за ийм мөрөөр явна гэд мөрийн үнийг гаргаж өгч. Тэгэхээр эхний хоёр нь бол орчлонгийн мөн чанарын тухай. Дараагийнх нь хоёр нь бол дөрвөн үнийн дараагийн хоёр нь бол гэгэрэл ийм тухай бол одоо гаргаж өгд. Тэгэхээр энэ дөрвөн үнийг ингээд авах гэхэн ухаанаар одоо ойлгох энэ ухааныг энэ дүрлгөө мэддэж авах зүйл бол эхлээ сонсох буюу одоо суралцахаас л эхэлнэ гэж хэлж. За тийм учраас сурч боловсроход энэ тэргүүн бэлэг чанар төгөлдөр багш буйны садны санаа барилдлаг хоёроор ёсчлон шүтээд түүний аман гэгэний аршаа мэт сургаалыг агуу өхөд сонсод суралцваас газрын ахиц бусадтай адилгүйгээр үл барам дамжилгын адисч үлэм жилүү аштын хэрэгч их бүгэ цаагч гэлж. За тэгвэл тэр сурч судлахад бол их утга учир байх нь шүү дээ. За ингээд сурахын тулд яах вэ гэхээр сонсон судлахын тулд эхлээд хамгийн түрүүнд багшийг шүтэх ёстой. Тэгвэл бэлэг чанар төгөлдөр гэж. Багш дотор бол одоо 10 бэлэг чанар төгөлдсөн 10 бэлэг чанар бүрдсэн багшийг шүтүүлэх сайн гэж. За энэ дэр энэ тайл тэр зөвлөлтөн дээр нь хань тайлбарлалцсан байгаа тийм ээ хамгийн эхлээл одоо би 89-ыг сайн сагсан амьралангу төтөд амьралангу шавааса эрдэм мэлүү кичээнгу нэг үлсэнгүү эднэр гэд 10 зүйл баг. Тэгэхээр ийм одоо багшийг олоод тэгээд түүнийга санаа барилдлагын үднэс шүт. Багшийг шүтгэхэд хоёр ёс байна. Санаагаар шүтгэх, барилдлагаар шүт. Санаагаар гэдэг маань бол одоо багшийнхаа эрдэмийг ингээд дурдаад байх юм бол хүнд сүжиг төрөөд байдаг гэж. Аа нөгөө нэг нь болохоор ачийг нь дурдах хэрэгтэй. Багштай уулзсанаас хойш би надад ямар ямар одоо үр дүн гарсан бэ гэд ингээд үзэхэр багштай уулзсанаас ашихгүйлал хүнд ямар нэгэн одоо ачлалтай зүйлүүд тулгарсан байт. Тэгээд тэрнийг нь ингээд бодоод үзэхэр өөрийн эрэхгүй багштай бишрэх бишрэл төрөл гэж. За энэ бол одоо бадмирийн зэрэг дээр их тодорхой байдаг да. За энэ хоёр зүйлэр барилдлага гэдэг маань бол өөрийн биеэр ян одоо багштай туслах багшийнхаа хэлснийг ёсчлон биелүүлэхин зүйлүүдийг хэлж. Ингээд ёсчлон шүтээд тэгээд түүний одоо аман гэгэн гэдэг маань бол өөрийнх нь айлтсан сургаал нүм хэлж. Сургаалыг нь агуу их гэдэг хэлж байна. Энэ агуу их гэдэг бол зүгээр нэг ганц хоёр сонсоод өнгөрөхийг бол биш шүү. Маш ихээр сонсоод судлах хэрэгтэй. Цаг хугацааны хувьд ч одоо байн байн дахин дахин сонсоод байх хэрэгтэй. Тэгээ ингээд сонсоод тэгээ багшийнхаа хэлж өгч байгаа энэ зүйлүүдийг ингээд судлаад байх юм бол газрын ахиц зүйл бусдтай адилгүй. Газрын ахиц гэхээр энэ оюун ухааны одоо төвшин ахиж байгаа тэр хэлбэрийг хэлж байгаа. Бид нэр өөрсдөө ингээд биеэн дагаад ном мом үзэх гэхээр ингээд ойлгож өгдөг наац. А тэгтэл багшаар хөтлүүлэхээр маш хурдан ойлгодог. Энэ бол тэр газрын ахиц гэдгийг хэлж. Тэгэхээр энэ бол бусдтай адилгүй зүйрлэх юм байхгүй. Зүгээр биеэн дагаад ингээд ном үзэх. Багшаар хөтлүүлээд ном үзэх хоёр бол ялгаатай байх. Ойлгох чадвар нь илүү байна гэж хэлж. За тэгээд дамжилгын айдастэй илүү. Багш маань бол одоо би багшаас сонслоо. Багш өөрийнхөө багшаас сонслоо. Ингээд явсаар байгаад бүр бурхан багшаас ахвал маашаа ингээд олон гэгээчүүлэр дамжаад ирчихсэн. Тэгэхээр тэрний айдастэд гэдэг бол өөрөө маш их юм аа. Айдастэд гэдэг бол одоо сайн тийм хүч чадлал ингээд сэтгэлд оршдог. Тэр нь арай л нэг өөр үед юм байна л да. За тэгээд тэр нь бол үлэм жийл. Тэгээ хэрэгч их байна гэж. Багшаа сонссон юм сэтгэд үлдэх нь их хурдан тоод байдаг. Тэгээд ганцхан юм сонслоо гэхэд тэр хэрэг болдог. Одоо жишээлх юм бол царцаа намжлын үлгэрээр бид нэр жишээлээд ойлгож болно шүү дээ. Тэр бол одоо энэ багшиг шүтгэсний тухай багшийнхаа тэр хэлсэн зүйлийг ясчлан биелүүлж байгаа. Машин гинээр гаргаж гисэн нэг үлэр юм шиг санагдаад. Тэгэхээр энэ хэрэг нь ч одоо бүр онцгой байна гэж хэлж. За тэгээ өнөөдрийн хичээлийг энэ хүрээд өндрөлье. Та бүхэн асуух зүйл гарвал мессеж бичээд сэтгэгдэл дээрээ бичээд үлдээгээрэй. Ингээд хичээлийг өндрөлье да. Өнөөдрийнхөө үдсэн хичээл сайхан бүгдөө ном сонссон энэ зүйл я хамаг амтны тусын энэ тулд төгс гэгэрлийн утхын олохын тухайд зориулъя гэж бодоораа. Тагэжэнэ сайгэг явадэ дондондаваа гонлаган бандэн чавдрэж явзандав сандавгаа ятэмбэ нямбэрэндо салжэшо.
За тэгээ 3 дахь өдөр 5 дахь өдөр уулзалтыг өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяр таа.